За энд хүртэл авч явсан дөрөвдөө үеийг авч явсан. Хувь заяа түүний гарт ирлээ. За хөлбөр дуудсан. 5 секунд Санчер өөрө шидгээс өр харахгүй томглогийн Санчер гурваа шидсэн. Яа та шууд гараа явчихтаа. Яа та бурхан минь үзэгчтэй бид нар ямар гайхалтай тоглолтын гэрч болмоо. Томглогийн Санчер гэж чинь тоглогч. Монголын сагсан бөмбөгийн түүхэнд хамгийн шилдэгүүдийн нэг гэдгээ хамгийн класс тоглогчийн нэг гэдгээ саяны шилдэлтээр хангалттай харууллаа. Тэдний өрсөлдөгч тэний үлзий металл багийн үед үнэхээр харамсалтай хожигдол байна. Тэд дөрөв үе